Монгол улсын хэлийн төр олон жилийн насжилттай элэгдэж хуучирсан учраас шинжлэх ажлыг үе шаттайгаар хийж хэрэгжүүлж байна. Эх орны зүүн хязгаард хэлийн төрийн шинжилэл сүүлийн 2 жил тасралтгүй хийгдэж дуусах шатандаа орсон байна. За одоо хийгдэж байгаа энэхүү төр нь олон улсын стандартад нийцсэн цементэн сүртэй төмөр төр бөгөөд 40-аас 50 жилийн насжилттай байна. За манай хиламгалах байгууллагаас авчирчүүлж байгаа хамжаа за мөн улсын урлын гишүүн сэргэлэнгийн дэмжлэгтэйгээр 2020-21 онуудад хилийн инженерийн торон саадуудыг байгуулсан байгаа. 2020 онд одоо энэ хой нарагдж байгаа спирал торон хашаад энийг 2020 онд хийгдсэн. За 2021 онд болохоор одоо энэ угаалан гишүүнтэй өргөс торон саад гэдэг энэ торон хийгдэж байгаа. За энэхүү инженерийн торон саад хийгдснээр одоо хилчид орон нутгийн ард иргэдэд бид бүхэн маш их баяртай байгаа. Энэ тороос өмнө бол одоо хилчид орон нутгийн ард иргэд төөрж бүтээж одоо хил тавах. За мөн хариулахгүй мал бэлчээрээр олсын хил тавах. За мөн байгалийн хүчин зүйлээ шалтгааж мал одоо засан шуурганд дуудаж хил тавах хэлбэрийн зөрчлөлт бол маш их гарч байсан. Энэхүү тор хийгдснээр одоо хилийн зөрчил бол 100% буурсан. Хил орчмын нэгдлийн зөрчил 50-60% бол буурсан үзүүлэлттэй байгаа. Иргэд хилийн өргөс торыг хилийн шугамтай андуурах тохиолдол их байдаг. За тэгвэл Монгол улсын болон олон улсын гэрээгээр тодорхойлж тогтоосон хилийн шугам нас тодорхой зайд өргөс торон саад нь байдаг гэдгийг тайлбарллаа. Торон саадыг шинчилснээр хилийн болон хил орчмын нэгдлийн зөрчлөөс урьдчилан сэргийлэх, илрүүлэх, дассан зогсоох ажил сайжирсныг онцолж байна.